За цэргийн албан хаагчийн тэтгэвэр төлөмжтэй холбоотой ийм одоо бас хуулийн өөрчлөлт оруулж ирж байгаад бас дэмжиж байгаа. Тэгэхээр хил дээр ажиллаж байгаа за хилийн одоо зэргийн ар гэр болоод ингээд ажиллаж байгаа эмэгтэйчүүдээс бас нэлээд олон асуултуудыг ялангуяа манай эмэг гишүүдэд бас тавьж ирсэн. Бас эмэгтэй гишүүд хил дээр очиж ажиллаад ер нь бол яг энэ хилд ажиллаж байгаа хилийн бүст ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн одоо нийгмийн асуудлуудыг тэрсмээ одоо ингээд нөхрөөд агаад энд ажиллаж байгаа амьдарч байгаа эмэгтэйчүүд ер нь одоо бас ажил өрг гүйцэтгэхэд нэлээд хүндрэлүүд байдаг. Ялангуяа тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой асуудлууд бас нийт тэргүүн тавигдах шаардлагатай байдгаа гэдэг ингээд олон зүйлүүдийг бас ярьж яасаа. Тэгэхээр яг энэ хил дээр ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн асуудлууд энэ дээр одоо яг тэтгэвэр тэтгэмжтэй холбоосуудлууд яг хэдийн хэмжээгээр бас орж ирсэн бэ гэдэг ийм асуултуудыг тавья гэж ингэж бодож байна. Тэгээд ер нь бол ингээд нөхөр нь ингээд эрт тэтгэвэрт гарчдаг. Дагаад одоо бас тэр хил дээр ажиллаж байгаа эмэгтэй бас одоо дагаад нөхрөө дагаад бодсон ингээд явах шаардлагатай болчтгоо. Тэгэхээр энд бас тэтгэврийн зөрүү гараад байдгаа. Энд дээр ямар нэгэн хууль зүйн хэрэгцээ зохицуулт хийж өгөөч гэдэг хүсэлтүүдийг бас нэлээд тавьж яасаа. Ийм зохицуултууд хэр туссан бэ гэдэг ийм асуултыг асууж байна. За, үгцгшний асуултанд хариулъя. Батлан хамгаалахын сайд сайхан баяраа хариулъя. Ажлын хэсгийн 8 дугаар микрофон байна. 80. За, ажлын 8 дугаар микрофон өгөөгэй. За, баярлалаа. Улсын хурлын дарга хэрхэн гишүүдийнхээ энэ өглөөний амрыг ирье. За, мөнхцэг гишүүний төвсөн асуултанд хариулъя. Тэгэхээр хуулийн хамрах хүрээ гэдэг үндсэн одоо заалтан дээрээ зэвс төчин хилийн ба дотоодын цэрэг тагнуул, төрийн тусгай хамгаалалт, цагдаа, шүүх шинжилгээний болон авилгатай тэмцэх онцгойлын асуудал эрхэлсэн болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын генерал, офицер, ахлагч, төрүүч, байлдагч, цэрэг цагдаагийн сургуулийн сонсогч энэ хуулинд хамрагддаг юм шиг тодорхой заагаад өгсөн байна. Тэгэхээр эмэгтэй цэргийн албан хаагчийн хувьд бол хил өрг гүйцэтгэж байгаа цэргийн албан хаагчид энэ хуулинд хамрагдаад явна. Банк орооны хуралдаан дээр бас одоо энэ чиглэлийн асуултыг мөнхцэг гишүүн маань асууж ирсэн. Тэр нь бол энэ хилд ажиллаж байгаа алслагдсан газар орнд үүрэг гүйцэтгэж байгаа цэргийн албан хаагчдын гэр бүлтэй холбоотой асуудлыг хөндөж ирсэн. Энэ бол юулийн одоо өрөөнд л хамрахгүй ээ. Харин одоо цэргийн албан хаагчдын хувьд бол бүрэн гүйц хамрагдаад явах юм байна. За. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн тоогийн төвшин, Борхуугийн дэлгэр сайхан нарын урилгаар Дорногов аймгийн Сайн Шинд сумын Төмөр замын татах хэсгийн ашиглалтын хэлтсийн ажилтнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдийн ажил хөдөлмөрт хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё. За гишүүд асуулт асууж хариулт авч дуусна.